9-р сарын 1 хичээлийн шинэ жилийн өдрөө энэ л өдрийг хүүхдүүд хөсөг хүлээж зунжангаа амарсан амралтынхаа тухай найз нөхдөдөө хүрнэх гэж ярддаг. Тэгвэл цэцэрлэгийн бяцхан хүүхдүүд маань найз нөхөд танил татан цэцэрлэгийнхаа тоглоом хайртай багшигаа их л санаж хүсэн хүлээж ангидаа орцгоод өглөө. Манай аймгийн цэцэрлэгүүд 8-р сарын 25-наас эхлэн хүүхдийнхээ бүртгэлийг эхлэж бяцхан шавнараа хүлээж авахд хэдийнэ бэлэн болжээ. Харин хамгийн бяцхан хүүхдүүдийг хүлээн авч цэцэрлэг яслын үүргийг хамттан хүлээдэг цэцэрлэг бол хүүхдийн сувилгааж хэрэгжүүлэлтийн төв юм а. Тус цэцэрлэг нь 1.5 настайгаас 5 нас хүртэл хүүхдийг хүлээн авч сургуулийн өмнөх боловсролыг олгодог. Энэ жилийн хувьд 125 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай бөгөөд хүлээж авах хүүхдийнхээ тооноос давсан хүүхэд бүртгэж аваад хичээлийн шинэ жил эхлэхээр бэлэн болоод байна. За 2010-аас 2011 оны хичээлийн шинэ жил эхлэхэд хэдхэн хоног үлдээд байна. Хүүхдийн сувилгааж хэрэгжүүлэлтийн төвийн хувьд бэлтгэл ажил хэр хангагдсан бэ? Хичнээн хүүхдүүд явуулж За 2010-аас 2011 оны хичээлийн шинэ жилийн бэлтгэл ажил эхлэхэд одоо хэдхэн хоног үлдээд байна. Энэ хүрээнд манайх бол ерөнхийдөө 125 хүчин чадалтай энийг одоо бүрэн хангаж ажиллана энэ жил. Тэгээд энэ бол одоо өчигдөр 2010 оны 8 сарын 25-нд одоо хүүхдийн бүртгэл эхэлсэн байгаа. Одооны байдлаар 60 гаруй бүртгэлдээд байна. Бид нэр энэ одоо бүртгэгдсэн хүүхдээ ямар байдлаар нөөцөнд бүртгээд одоо энэ жилийнхээ хичээлийн жил багтааж энэ одоо хүүхдээ авч хүмүүжүүлнэ гэж бодож байна.